сайн байцгаана уу? Итгэхийн аханд үсэ та бүхэндээ эцний өдрийн мэндийг хүргэе. Амд үгийн мэдээ ургац бүсийн зуны хөтөлбөрийн мэдээлэлээр та бүхэндээ хүрч байна. Сайн байцгаана уу? Итгэлийн аханд үсэ. Амдэг чуулганы ургац бүс 7-р сарын 29-30-ны өдрүүдэд Сэлэнг аймгийн Түнхэл дасганд зуны хөтөлбөрөөр хамжилттай зохион байгууллаа. Энэ удаагийн зуны хөтөлбөрт хүүхэд том хүн нийлсэн нийт 80 орчим хүн хамрагдлаа. Тэгээд бид энэ удаа Йошуа номоос сэдвлээд амлалтыг сахигчид гэсэн юм нэрэн дор зуны хөтөлбөрөөр зохион байгуулсан. Тэгээд энэ сэдвийнхэн хүрээнд бид нар гэр бүлүүдэд зориулсан сургалт, мөн гэрэлтийн өмнөх сургалт, ирчүүдэд болон эмэгтэйчүүдэд зориулсан сургалтуудыг бас кемпийн хувьд зохион байгууллаа. Мөн үүнийхээ зэрэгцээ хөгжөөнт хөтөлбөр уралдаан тэмцээнүүдийг мөн залуучуудын авиаса илэрх илтгэнтэй баг хамт олноор оролцсон тэм авиас шоу гэсэн иймэрхүү хөтөлбөрүүдийг бид нар бас зохион байгууллаа. Тэгээд кемпэд маань 10 орчим шинэ хүн ирсэн. Тэгээд эдгээр хүмүүстэй бид нар бизнес сайн мэдээг хуваалцлаа. Тэгээд энэ хүмүүсээс нэг 5 хүн Христийг зүрх сэтгэлдээ хүлээн авснаа гэрчлэн усан баталгаа хийлгэсэн. Тэгээд энэ бол үнэхээр баяр хөөртэй сайхан мөч байлаа. Мөн үүний зэрэгцээ залуус кемпийн өдрүүдэд бурхныгаа чин зүрхнээсээ магтаж бурхны өмнө зүрх сэтгэлээрээ ингээд даруулсан ирсэн юм гайхалтай цагууд байсан гэдгийг хэлмээр байна. За мөн үүний зэрэгцээ кемпиг маань залбирал болон санхүүгээр дэмжсэн бүсийнхээ бусад гишүүдэд ч гэсэн талархсанаа илэрхийлж байна. Тэгээд кемп нь үнэхээр гайхалтай болж өнгөрлөө. Итгэлийн аханд та бүхэндээ долгаах шинэ мэдээ байна. Зөнхтэй итгэл аян маань 7 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Хичээлийн шинэ жил эхлэхтэй холбогдуулан амьдэг чуулган маань Зөнхтэй итгэл хэмээх аяныг явуулдаг. Тэгээд энэ Зөнхтэй итгэл аян маань өнөөдрөөс эхэлж байна. Тэгээд та бүхэн маань Зөнхтэй итгэл аяныг дэмжих хүсч байгаа бол бүртгэлийн хэсэг дээр очоод санхүүгээрээ бас дэмжин энэхүү аянд оролцоораа гэмээр уриалж дээ. Тэгэхээр олон алдраа бяцхан үрсийг хичээлийн шинэ жилдээ баяр хөөртэйгээр итгэл дүүрэн ороосаа гэдэг энэхүү аяндаа хамтдаа нэгдэн алхацгаая. Сайн байцгаана уу? Итгэлийн аханд үсэ та бүхэндээ эзний өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр онцлох ном булангаараа та бүхэндээ хямрал туугдсан чуулган гэсэн энэхүү гайхалтай номыг танилцуулах болсондоо баяртай байна. Тэгэхээр хямрал туугдсан чуулган номороо дамжуулан бурхан биднэрт итгэлийн гурван баатарыг гаргаж байгаа тэр үйлдэл, тэр алхмуудыг биднэрт илүү олж харуулахыг бас өөрийнхөө амлалтуудыг биднэрт илүү олж харуулж бас ойлгуулахыг хүссэн ийм гайхалтай ном байна. За тэгэхээр энэхүү номнөр гарч байгаа гурван итгэлийн баатарын одоо түүх маань чийлэх юм бол Саулын түүх гэхэд бурхны тэрхүү амлалтыг тэсэж чадахгүй, тэсэж хүлээж чадахгүйгаасаа болж өөрөө шийдвэр гаргачих байгаад ба Самсны тэсэж байгаад эцсийн мөчөд тэгээ бас ингээд нураад унчиж байгаа тухай тэр итгэлийн гайхалтай мэрэгэн хаан болсон Соломон хааны одоо нэгд өдрөө давж гараад хоёр дахь өдрөө давж гарчаад гурав дахь өдрөө давж гарч чадалгүй нурж унчиж байгаа энэ түүхүүд нь бидний амьдралын тэр найдвар тасрах гад байгаа тэр цаг мөчид ч гэсэн итгэлээ бид нар эзэн дээр тавьж тэр эзэн дээр тавьснаар бид нар тэсэж үлдэж чадсанаар бид нар тэр эзний амласан амлалтуудыг авах тухай илүү их тодор зааж өгсөн ийм ном байна. За хямрал төгссөн чуулган хэмээх энэхүү номыг та бүхэн мань уншсанаар өөрийнхөө амьдрал дээр тулаад байгаа тэр зовлон бэрхшээл асуудлуудыг одоо тэр найдвар тасрахгүйгээр тэр давж гарах хүчийг бас эзний мэрэгэн ухааныг за тэгээд эзний амлалтуудыг олж харах болно гэж ингэж найдаж байна. Тэгэд энэхүү номоо та бүхэн маань амьд үг номын дэлгүүрээс худалдан авч уншаарай.
сайн байцгаана уу? Итгэлийн ахан дүүсээ. Би 2021-с 2022 оны Амин гол библийн сургуульд суралцж байгаа цэцэг байна. Амин гол библийн сургуулийг сонгон суралцсан байна. Миний амьдралдаа хийсэн хамгийн том маш зөв шийдвэр мэн байлаа. Амин гол библийн сургуульд суралцж байгаа хугацаанд маань тэгээд библийн талаар зөв зохистой мэдлэг, тэгээд бурхны талаар зөв зохистой мэдлэгийг олж авч, юуны учир бурханд ингэ дуудагдсан бэ гэдгийг маш сайн ойлгож авлаа. Тэгээд сэтгэлийн амьдрал дээр, нийгмийн амьдрал дээр ч гэсэн маш олон асуудлууд байдаг ч гэсэн үүнийг бурхны талд бас яаж шийдвэрлэж энэ асуудлуудыг давж гарах те бурхан биднэрт ямар гайхалтай сайхан зүйлүүдийг үнэхээр те бидэнд хамгийн сайнаар шийдвэрлэх тэр хамгийн сайн зүйлүүдийг бэлдсэн байгааг бас олж харж байна. Тэгээд бурхан бидэнд хүн болгонд үнэхээр маш их хайртай байдгийг ойлгож байна. Библийн сургуульд сурж авах хугацаанд илгээлтээр, уртын илгээлтээр явлаа. Уртын илгээлтээр явж авах хугацаанд мэн сайн мэдээд хараалт болон те бурханы үйлчлэлүүд бидэнд ямар их баяр хөөргийг өгдөг, мөн ямар их эргээгээд энэ гайхалтай ивэл өрөөлүүд араасаа цутгадчихэд гэн бэ гэдгийг маш гайхалтайгаар олж харж байна. Итгэлийн амьдрал дээрээ, тэгээ сүнслэг тал дээрээ маш их өсөлтийг авлаа. Тэгээд эргэн тойрны маань хүмүүс ч гэсэн маш их өөрчлөлтийг мэдэрч надад бас тэр бүгдийг ингээд хийлж байна. Тэгээд та бүгдээ амин гол библийн сургуулийг сонгон суралцаарай. Итгэлийн амьдрал дээрээ бас өсөлтийг аваарай. Итгэлээрээ болон тэ бурханд бас итгэж найдаж явхад амьдралд ямар гайхалтай байдг юм бэ гэдгийг бас олж мэдээсэй гэж хүсэж байна. Бурхныг хайрлаж түнд үйлчлэе, бусныг хайрлаж тэдэн үйлчлэе. Уриатай Амин гол Библийн сургууль сертификатын үдрийнхээ шинээр эсэлт авч эхэллээ. Эсэлтийн бүртгэл 7 сарын 24-өөс 8 сарын 21-ний хооронд явагдана. Бурхныг таньж мэдэх хүсэлтэй хүмүүст Амин гол Библийн сургуулийн үүд хаалга үргэлж нээлттэй байх болно. Бусад дэлгэрэнгүй мэдээллийг доор хутснаас хүлээн аваарай. Өнөөдөр манай чуулганд анхудаа ирсэн зочинтаа анхаарлаа хандуулно. Та цуглаан дусны дараа 1-р ийнэнд хүрэлцэн ирж суугаарай. Би танд чуулганыхаа тухай сургалтуудыг товч танилцуулах болно. Мөн та дараах сошиал хаягуудаар чуулганы тухай мэдээлэл болон баярын цуглааны номлолуудыг цаг алдалгүй хүлээн авч үзээрэй. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Ирэх 7 өдөрт эзэн бурхан илвэгээр нэрийг сахих болтугай.